За сайн байцгаана уу? Mongolian Tracker YouTube хуудасныхаа дагагчид дундаас тодруулна гэсэн нөгөө адснаа тодруулж giveaway гарын бэлэг өгөхөд бэлэн болсон байна. За энэ болохоор нөгөө random-оор санаандгүй байдлаар нэр сонгодог юм програм байгаа. За энэ дээр ингээд дарахад бол эргэлдээд нэг хүний нэр сонгогдсон тэр хүн надтай эргэж холбогдоод тэгээд гарын бэлэг болон адсныхаа бэлгийг аваарай. За одоо дарахад бэлэн боллоо, дараад үзье. За Батсуу сэрчин намжил гэж хүн адснаар тодорлоо. Баяр хүргэе. За би энэ бичлэгийн оруулчин, тэгээд энэ бичлэгийг үзсэн үзээд Батсуу сэрчин намжил надтай иргэд холбогдоод тэгээд гарын бэлгээ аваарай. За баярлалаа.